Сайхан охтуудтай энэ өдрийн мэндийг хүргэе. За өмнөх тохиргоо маань амьсгалтай холбоотой байсан. Амьсгалыг бид нар хэрхэн зөв авснаар парасимпатик мэдрэлийн тогтолцоо зөв ажиллаж эхлээд нөхөн сэргийх төвөд хэрхэн яаж ажилддаг, ингээд залуужих процесс яаж явагддаг тал дээр бид нар тодорхой ойлголттой болсон байгаа. За дараагийн тохиргоо бол харанхуй сарны хууль гэдэг өвөрмөц юм сургалт байгаа. Тэгээд харанхуй сарны хууль гэж яг ямар ийм хуулийн үний талаар цөмрөө мэдлэгтэй болно, мэдээлэлтэй болно, өөрийн гэсэн дадлуудтай болох учраас та бүхэн бас сургалтанд анхаарлаа хандуулж тухлан сууж сонсоорой. Одоо бүгдээрээ харанхуй сарны хууль хэмээх 4 дахь тохиргоо руугаа орцгоё. Сараа авхай тэнгэрээс сар болгон алга болж үзэгдэхэ болдог. Энэ бол сарны мөчлөгийн хамгийн чухал хэсэг бөгөөд хүмүүс үүнийг огт анзаардаггүй. Сар түнэр харанхуйд орж үзэгдэхэ бас гэрэлтэхэ болдог. Энэ бол сарны сул тал биш, харин түүний мөн чанар юм. Энэ бол түүний хүчний зайлшгүй нэг хэсэг юм. Энэ харанхуй үгүй бол шин гэрэл гэж байхгүй байсан. Ингэж алга болдоггүй бол шин сар гэж байхгүй байсан. Эмхтэн хүнтэй адил бүтээгдсэн байдаг. Түүнд харанхуй хэрэгтэй байдаг. Эмхтэн хүн нэг сард нэг эсвэл 2 өдөр хороо ертөнцөөс бүрэн тасарч байх ёстой. Хүмүүсээс илгээсэн мессежид хариу өгөхгүй, бусдын асуудлыг шийдэхгүй, ээж эхнэр ажилтаа охин биш зүгээр л анир чимээгүйд өөрөө өөртөө ганцаараа байх хэрэгтэй. Орчин үеийн амьдралд үүнийг амиа ботсон хариуцлагагүй хачиргалтай хэвийн бас үйлдэл гэх байх. Гэвч энэ амин хувиа хичээсэн хэрэг огт биш. Харин эмэгтэй хүний үүр чадах хамгийн том хариуцлага юм. Учир нь эмэгтэй хүн эргэн тойронд нь явагдаж буй зүйлүүдэд хариуцлага хүлээдэггүй. Эмэгтэй хүн өөрөөс нь ялгаран эргэн тойрных нь бүх зүйлүүдэд нөлөөлдөг энергийнхаа чанарт нь хариуцлага хүлээдэг. Эрэгтэй хүн хөдөлгөөнийхөө хийсэн үйлдэлийнхээ төлөвлөсөн зүйлүүдийнхээ хэрэгжилтэнд хариуцлага хүлээдэг. Харин эмэгтэй хүн энэ бүхэн болж буй талбарт агаар мандалд болон төлөв байдалд нь хариуцлага хүлээдэг. Эмэгтэй хүн энергийн хувьд шавхагдаж, уурын зовх нь хоосорж, туйлдаа хүртэл ядарч сүлдсэн үед юу болдог вэ? Түүний эргэн тойрны бүх хүмүүс завдаг. Нөхөр нь хэлсэн үг болгонд нь хэрэлддэг. Хүйтэн хүндий ууртай их нэртэй болдог. Хүүхдүүд нь жижиг сажиг зүйлүүдээр шалтгаглан өөлж шүүмжилдэг, ядарч сүлдсэн ээжтэй болдог. Ажил нь бүгдийг автоматар хийдэг, итгэв санаачлаггүй ажилтнтай болдог. Найзууд нь байн гомдолдогч, юу ч өөрчилдөггүй хүнтэй болдог. Энэ бол амьдрал биш, харин удаанаар мөхөж буй хэрэг. Тэгвэл эмэгтэй хүний тогоон дүүрэн энергийн чөлөөтэй урсаж байгаа үед юу болдог вэ? Өөрийгөө алавдаж биш, харин энерги нь халин цалгиж байгаа учраас дотроосоо гэрэл игээ цацруулж эхлэхэд юу болдог вэ? Түүний эргэн тойрондох бүх зүйл аяндаа ямар нэгэн хүчин чармаалтгүйгээр өөрчлөгдөж эхэлдэг. Эр нөхөртөөгөө харилцаа нь гинэт сайжирдаг. Нөхөр нь илүү халамжтай, дүлгөөн зөөлөн болж өмнө нь шаардуулж байж хийдэг байсан зүйлүүдээ хэлүүлэхгүй хийж эхэлдэг. Сахилгагүй хүүхдүүд нь гинэт томоотой, дуулгартай болж сурлаган сайжирч өвчин тусах нь багасдаг. Санхүүгийн тал дээр өргөлж дутагдж гачигдаг байсан бол гинтийн их үүсрүүдээс мөнгө төгрөг орж эхэлдэг. Эрүүл мэндэнд ороо байсан бол нөхөн сэргэж эхэлдэг. Энэ бол элев жилбээс үүдэлтэй гайхамшиг биш. Харин энергийн жинхэнэ хуйлуудаас үүдэлтэй ид шид юм. Эмэгтэй хүн өөрийнхөө эргэн тойронд талбарыг бий болгож байдаг. Хэрвээ энэ талбар нь төгс цогцолтой, гэрэл гэгээтэй бол уг талбар дахь бүх зүйлүүд эмх цэгцтэй болж эхэлдэг. Энэ нь эмх замбраагүйд умбсан өрөөнд гэрэл оруулахтай адилхан байдаг. Хаана юу байгаа харахад эмх цэгцэнд нь оруулахад амархан болдог. Гэхдээ ийм төлөв байдалд орохын тулд танд орон зай, цаг хугацаа, гэрлэр дахин дүүргэх түнэр харанхуй хэрэгтэй. Тийм ээ, байгаль дээр бүх юмс үзэгдлүүд мөчлөхүүдэд захирагддаг. Өдөр нь шөнөөр далай тэнгисийн таталтанд төрөлгээр солигддог. Хавар, зун, намар, өвөл, өсөх, буурах, ажиллах, амрах гэд энэ бүхэн орчлон ертөнцийн үндсэн суурь болсон хууль бөгөөд үүнгүүгээр амьдралд байх боломжгүй. Үр харанхуй хөрсөн соёолдог. Хэрв та үнэлж байгаа эсхийн шалгаар хөрснөөс гаргаж ирвэл тэр үр устдах болно.
Түүнд түнэр харанхуй, амралт, хөрсөнд хучигдан ургах цаг хугацаа хэрэгтэй. Хэсэг хугацааны дараа тэр үр амьдрах чадвартай болж нахиа нь хөрсөө цоолон гэрэлт орчлонд гарч ирнэ. Авгалдаа харанхуй үүрэн дотроо эрвээхэ болж хувирдаг. Хэрв та эрвээхэ тусалж байгаа гэд энэ үүрийг нь урьдчвал тэр дороо л өвчгнө. Түн тусгаарлагдсан амар амгалан орчин эрвээхэ болж хувирах битүү орон зай хэрэгтэй. Зөвхөн тэгсэн цагт л бяцхан авгалдаа хүчрэх далавчтай эрвээхэ болж хувирна. Хүүхэд эхийнхээ хэвлий дотор мөн л харанхуйд бүрлддэг. 9 сарын туршид анир чимээгүй дунд амар амгалан гадаад ертөнцөөс тусгаарлагдан боождог. Зөвхөн ингэж байж шинэ амьдрал бий болдог. Таны эсүүд ч гэсэн яг үүнтэй адил зарчмын дагуу шинжлэгдэх болно. Тэдэнд амралтын үе шат хэрэгтэй байдаг. Бие организм ажиллахгүй, юм ялгаруулахгүй, ямар нэгэн үүрэг даалгавар гүйцэтгэхгүй, зүгээр л чимээ аниргүй харанхуйн дунд нүхэн сэргдэг тийм үе шат. Энэ үе шатыг парасимпатик давмгайлал гэдэг. Мэдрэлийн системийн амрах горим нь бүрэн хүчин чадлаараа асаалттай. Харин мэдрэлийн системийн ажиллах горим нь бүрэн унтраастай байдаг тийм үе шат. Эдийн гүн нүхэн төлжилт, эсийн гүн шинжилэлт, биеийн бүх систем тогтолцооны гүн нүхэн сэргэлт нь зөвхөн ийм төлөв байдалд таныг юу ч хийхгүй бүрэн тайван байх үед л явагддаг. Харамсалтай нь орчин үеийн эмэгтэйд энэ хууль огт байдаггүй юм шиг л амьдардаг. Орчин үеийн эмэгтэй 7 хоногийн 7 өдөрт нь ажилдаг. Албан ажиллаа хийдэггүй юм ахэд гэр орондоо ажилласаар байдаг. Хоол хийх, цэвэрлэгээ, хувц сонроо авгах, гэр бүл үр хүүхэд нөхөр сүдэр эцэг эхээ асрах гэд хийх ажлынхын жагсаалд хизээч дуустдаггүй. Амралтын өдрүүдээр ч гэсэн альжаалаа тайлахын оронд найз нөхдөдөө уулзах, дэлгүүр хийсэх, хоримтлагдсан асуудлуудаа шийдэх гэд 7 хоногийн туршид хийж амжаагүй зүйлүүдээ хийдэг. Түүнд суусан соёл бол амьдралын хэв маяг нь байнга үр бүтээмжийг, байнга үйл ажиллагааг, байнга оролцоог шаарддаг. Амрна гэдэг үгийг залхуурах гэсэн утгатай гэж ойлгодог. Юу ч хийхгүй байхаар хүнд ч хэрэггүй хүн болсон юм шиг санагдаж, харин хэвтэж хажуулахыг цаг дэмий өрсөнд тооцдог. Эмэгтэй хүн зогсолтгүй шогшиж байдаг. Өдөрт 24 цаг, 7 хоногийн 7 өдөр, жилд 52-7 хоног, хэдэн 10 жилийн турш завсралгүйгээр, төр зогсолтгүйгээр, анир чимээгүй орчин тайван байх эрхгүйгээр шогшсоор л байдаг. Ийм байхад түүний бие махбод юу тохиолдох вэ? Хүмүүс байнга амьдардаг байшин байна гэж төсөөлдөө. Өдөр бүр чимээ шугаантай, хөл хөдөлгөөнтэй, хоол унд, цэвэрлэгээ, угаалга, зочид, хүүхдүүд гээд ажил нь ар араасаа цувдаг. 50 амгалан өдөр гэж нэг ч байдаггүй. Тэгэхээр энэ байшинд хизээн засвар ийх үү? Муудсан хоолойг нь хизээн солих уу? Хазаасан суурийг нь хизээ бэхлэх үү? Ханны нурсан цаасыг нь хизээн аах уу? Энэ бүхнийг хизээ хийх вэ? Хизээч хийхгүй. Тэр байшин байн хүнтэй амьдрал нь өрнөсөөр байгаад бол үүнийг зогсоох цаг зав байхгүй. Ингэж явсаар 10-20 жилийн дараа юу болох вэ? Байшин нурж эхэлнэ. Эхлээд мэдэгдэхгүй жижиг хагаралт цууралт ажиглагдана. Дараа нь хоолойнуудаас нь ус алдаж эхэлнэ. Шавар нь унана, дам нурууны ялзарна. Тэгж байгаад нэг л өдөр нураад өгнө. Учир нь засвар хийхээ дэндүү удаан хойшлуулсан болохоор тэр. Таны бие яг л энэ байшинтай адилхан. Хэрвээ засах, сэргээх, шинжлэх цаг завыг гаргахгүй бол таны бие сулдаж модож, цагаарсаа эрт хөгшөх ийм л жамтай. Ийм жамтай дайч биш. Харин та залуу хэвээрээ байхад шаардлагатай зүйлүүдийг биедээ өгөхгүй байгаа болохоор тэр. Иймд та нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Энэ бол таны буруу биш. Таныг ингэж амьдрахад зориудаар сургасан. Таны үн цэн нь танд биш. Харин таны юу хийж байгаад оршино гэж танд зааж сургасан. Хэрэв үр бүтээл гарахгүй, ажиллаж хөдөлмөрлөхгүй, хэн нэгэнд санаа тавихгүй юм бол би хүнд ч хэрэггүй гэж боддог. Амархыг шагнал эсвэл тансаглал гэж боддог. Амарч хөвцөн байлаа ч ямар нэгэн шалтгаанаар зөвтгөх гэж оролддог. Энэ бол таны залуунаас эрч хүч, амьдралыг хулгайлдаг системчлэгдсэн суртал ухуулгын уршиг юм а. Учир нь амралт бол тансаглал биш. Харин биологийн зайлшгүй шаардлага бөгөөд үүнгүүгээр бид шинжлэгдэх боломж огт байдаггүй. Амралт бол шинжлэгдэхэд зайлшгүй хэрэгтэй зүйл. Та нэг сард 1-2 удаа
Зөвхөн ганцаараа байх өдрийг гаргахаас гадна 7 хоногийн нэг өдөр та өөрийнхөө сайн сайхны төлөө зориулдаг байх ёстой. Зөвхөн амралт, зөвхөн амар амгалан, зөвхөн анир чимээгүй орчин. Хандлаа унт, зүгээр л хөвт, юм уншиж таашаалав, удаанлах, салхил, цонхоор хар, усан дор, үр дүнг биш харин амар амгалан авчирдаг зүйлүүдийг хий. Дэлгэцгүй, мэдээлэлгүй, олон нийтийн шүлжээгүйгээр амар. Энэ бол таны бие организмд гүн гүнзгий шинжлэгдэх зөвшөөрлийг танаас авдаг өдөр юм. Энд хамгийн хэцүү нь цагаа зохицуулахад биш харин амарснаасаа гин буруутайд юм хийчихсэн юм шиг харуулсах мэдрэмжээ даван туулахад оршино. Таны биед хөгшрөх эсвэл залуучих эсхийг шийддэг хоёр булчирхаа байдаг. Эмэгтэйчүүдийн 90% нь энэ талаар хизээж сонсож байгаагүй. Учир нь та юу ч мэдэхгүй байх нь эмийн компаниудад ашигтай байдаг болохоор тэр. Энэ хоёр булчирхайн нэг нь таны хүзүүнд байдаг бамбаа булчирхай, нөгөө нь харин арцгийн үндэд байдаг өндгөвч юм. Энэ хоёр нь хамтдаа эртний хүмүүсийн цаг хугацааны үүд гэж нэрлэдэг тэр зүйлийг бий болгодог. Энэ үүдээр дамжин таны бие нэг бол хурдан хөгшрөх процессыг эсвэл эсэргээрээ залуужих процессыг эхлүүлдэг юм. Одоо та ихэнх эмэгтэйчүүд яагаад байх ёстойгоосоо 2 дахин хурдан хөгшөрдгийн учрыг мэдэж авах болно. Ингээд дараагийн тохиргоо болох дааврын үүдийг нээх тохиргоогоор дахин уулзцгаая. Түр баяртай.